нэвтрүүлгийн ивент этгээч эрүүл амьдралын хэв маяг Алея Источников. UBS-тэй хамтаа үзэж та бүхэндээ сайн өглөөний мэндийг хүргэе. Coffee with Tayo нэвтрүүлэг шинэ дугаар та бүхэнд хүрэх гэж байна. За өнөөдрийнхөө дугаараар бид бүхэн бичлэгийн талаарх ач холбогдол зөвлөгөө мэдээллийг та бүхэнд хүргэхээр студид зочтой урсан байгаа. Та бүхэнд зочтой танилцуулъя. За далд хүнсрийг сэрээ 9 минутын бичлэгийн багш Нямбаяр Чинзая. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За танай хамт олноос өглөөний мэнд хүргэе. Нийт цогт үзэж байгаа бүхэл үзэгчтэй бас энэ өдрийн цагаан өдрийн мэнд хүргэе. За маш их баярлалаа. Тэгэд юуны өмнө бас бяцлаглын талаа дэлгэрэнгүй ярилцахаас өмнө та хоёр маань өөрсдийгөө манай үзэгчдэд дэлгэрэнгүй танилцуулна уу? Бас бяцлалтаа яг хизээнээс холбогдсон бэ? За. За тэгэхээр би бяцлаглыг хийгээд ер нь 2 жил болж байна. За тэгээд 2 жилийн өмнө би Японд 3 жил ажиллахаар яваад тэгэд мөндөө сэтгэл санаа ингээ хувирсаад нойргүй болоод тавгүй болоод ирэхээр хүн гар цайгаад эхлэн тэ. Олон зүйлээр явсан. Олон зүйл дээр ч очисон. Тэгээд тухайн очиж байгаа газрууд маань болохоор түр ан ингээд сайхан болж байгаа ч гэсэн бүр намайг эдгэж чадахгүйсэн би юм ахуд болоо сэтгэл зүг. Тэгэхээр би өөр ямар намайг бүрэн үнд суураар нь тэ эдгэж чадах зүйл хаана нэгэ хайсан чинь бяцлал. Тэгээ би бяцлалаа яг тууштай хийгээд ирээд бяцлал бүрэн би юм ахуд сэтгэл зүг эрүүл болгож ирсэн. Тэгээд би бяцлалд ороод тэгээд би ер нь тэгвэл амьдралын турш бяцлалыг амьдралын нэг хэм маяг болгоч тэ. Тэгвэл би яах ёстой вэ гэдээ өөрөөсөө бодсон чинь багш Багшлахын би бусдад заачна. Бусдад туслана. Дээр нь өөрөө өдр болгоо хийнэ. Ингээд би амьдралын нэг хэм маяг болгочих юмаа гэж бодоод бяцлахлын багш болоод 9 минут 70 хүнсрэг сэрэг 9 минут бяцлахлын багшийг багшлах хэрэгээр төгсөөд одоо энэ зүйлээ болохоор жил гарны хугацаанд хийгээд явж байгаа. За, чин заяа багш. За, миний хувьд болохоор бяцлал гэдэг зүйлийг ерөөсөө ямар ч ойлголтгүй байсан. Тэгээд сэтгэл санааны асуудал, нойргүдэл, сэтгэл хөдлөлөөс үүдэл ирж хайж авсараад энэ бясалгал гэдэг зүйл рүү орсон. Тэр дундаа 70 хүмсрийг сэрээ 9 минутын бясалгалын хувьд бол маш үр дүнтэй, өрөөгөө сайтай, хурдан үр дүн гаргаж чадчихсан учраас энэ зүйл их таалагдсан. Ингээ бясалгалын амтанд ороо цаашд яваад эхлэхээр хүний дотоод мэдрэмж өсгөн хэрэг за би яг хаашаа явах уу, юу их үү гэдэг замнал маань гарч ирдэг юм билий. Тэгээд бясалгалын багш болохоор шийдсэн. Та хоёрын ярианаас ерэн сэтгэл зүйн асуудалтай болоод ирж хайсан гэж өртөө. Сэтгэл зүйн асуудал, сэтгэл зүйн гутралыг эмчлэх олон арга байдаг багтаа. Тэгээд сэтгэл зүйчтэй очих сэтгэл цосолчаар бүр эмчилгээ хийх. За магадгүй манайх бас өсөг бишрэл өндөртэй арт төмөр учраас ламбур гэж ингэж явах аргачлал айгүй их байна л та. Энэ дундаас яг бяцлаглаар хичээлсэн ямар үр өгөөжтэй байдаг юм бэ? За бяцлаглаар хичээлж байгаа маань болохоор ямар нэгэн бурхан очиж өгдөггүй. Нэг хүн дээр очиж намайг итгээгээд өгдөг гэж гойхгүй. За. Цэвэр өөрөө өөрийнхөө дотоодд ажиллаж байгаа, сэтгэл зүй дээр ажиллаж байгаа юм үйл явцыг бяцлал. Тэгэхээр яах вэ гэхээр өөр хүн дээр очиод мэдээж таныг засаад ч юм уу, засал нам сайн хийлээ шүү дээ. Ингээ хийгээ ч юм уу, сэтгэл зүйч ярилцаад ч юм уу, ингээ түрэн ингээ тайдхруулаад гоё ингээ эрэг өөдрөг болгоод өгч болно. А тэгтээ бяцлал бол хүний бүр үндэс суурийн тасдахгүй, уурын үндсийн засдахгүй, уураа мянга хүнээр очиж засуулаа нэмэргүй. Эргэж хараад буцаал уурлах юм бол нөгөө нэг муу сэтгэлч буцаад өвсөн тий. Буцаа сэтгэл санаа хэцүү болно. Тэгэхээр бяцлал маань өөрөө хүний дотоод хүний гүндэх тэр сэтгэл зүгэл сэтгэл зүйн чадамжуудыг өдөөж өгдөг. Хүний өөрийн дотоод тосно өөрийгөө ойлгох, өөртөө илүү ойрхон болох тий. Өөрийгөө илүү их муу талаа бүгдийг хаяа сайн талаа хөгжүүлэх тал дээр бяцлал маань ажилтдаг болохоор энэ нүгрө таны зүгээр гэртээ сууж байгаа л өөрийн үр дээр хийх хамгийн том хөрөнгө оруулалт бол бяцлал. Гэтэ бяцлалыг бас зүгээр хий гэл эсвэл нэг интернет хаад ч юм уу хийгээд өөрөө үр дээр өөрчлөлт гаргана гэдэг бол бас өрөөсгөл алуу гэж бодож байна. Тэгэхээр бяцлалыг маш зөв цэгцтэй эхнээс нь үүсгэн зүйтэй болов. Ер нь бяцлал нь яг юу юм хідээс дээш насныхаа бяцлалаар хичээлэх боломжтой юм. За тэгээд бяцлалын одоо анхан шатны үндэс суурь нь юу байх вэ? Бяцлалын гой дэлгэрэнгүй танилцуулъя. За тэгээд тэгэхээр бяцлалыг бол ер нь ямар ч насны хүн хийж болно. За тэгээд ер нь бол 5-аас дээш насны хүн гэж үздэг. Яг тэгвэл 5-аас доош насны хүн бяцлал хийх ямар шаардлага цаахан цаас шиг байгаа тий. За тэгвэл бяцлалыг хамгийн одоо анхан шатны ойлголт нь гэвэл бяцлалыг ерөөсөө ямар ч нөхцөлд хийж болон дээрэс нь хамгийн чухал зүйл нь зөв амьсгал. Хүн зөв амьсгалахгүйгээр тайван байж чадахгүй. Зөв амьсгалахгүйгээр хүн тэ одоо илүү амьсгалахгүй тэ өөрийгөө ингэж ойлгоход илүү юу болдог.
одоо хэцүү болдог. Тэ зөв амьсгал болохоор хүн өөрөө яадаг вэхээр дандаа сэтгэл маань өөрөө савлж явж байдаг. Тэгээ дандаа нэг яарсан сандарсан тэг зур уцаартай болж хувирдаг. Тэгвэл зөв амьсгалаа тэрхэр хүн илүү их тайвширч амраад өөрийгөө сонсох бодлоо удирдах юм чадвартай болдог. Төвлөрөх чадвартай болдог. Тэгэхээр манай бяцлал маань болохоор ер нь бол маш богинохон бяцлал. Богинохон мөртлөөс маш хурдан үр дүнтэй. Одоо сүүлийн үед бол хичнээн цагаар ч юм уу хичнээн хоногоор ингэ бяцлал хийгээд байх юм цаг цай байхгүй манай нийгэм. Тэгвэл бид нэг 20 минут 10 минутыг амьдралтаа оруулж ирнэ. Тэгэхээр ихэнх хүмүүс бяцлалыг бодохдоо хэцүү гэж боддог. Эсвэл тусгай хүмүүс хийдэг гэж боддог. Эсвэл тэ олон цагаар хийдэг гэж боддог. Тэ? Эсвэл дандаа нэг мацаг барих ч юм уу ингээл өөр хувц хүмсэн. Эсвэл амьдралаа орхиод бяцлал хийнэ гэж боддог. Энэ бол бороо ойлголт. Бяцлалыг ямар ч хүмүүс хийж боломжтой. Бүх хүн бяцлал юм одоо цаас өөх зөөгдөлтэй байдаг. Бүх хүн маш хүчтэй төвлөрч чаддаг. Тэгэхээр биднийсийн төвлөрөл нэг зүйлтэй байх ус бол тэрэн дээр үр бүтээлтэй тэр зүйл маань маш хүчтэй болж хувирдаг. А олон цалаа анхаарал маань сарних тусмаа биднес маш тэнцэт нэг санаа завал энэ ч нэг санаа завал ингэ тусмаа биднес яд өгөхөд эрчим хүч энерги маш их ядардаг бодлороо. Тэгвэл бяцлал маань өөрөө бодлоос ангид буюу бодлоос гарч сурах өөрийнхөө бодлыг удирдах сурах тий. Одоо бол биднес бодлынхон боол нь явж байгаа. Тэгвэл биднес бодлоо удирдах боломжтой. Бодлоо ухамсартайхаа сонгож бодох боломжтой гэдэг. Тэгэхээр энийг юугаар олох вэ гэвэл төвлөрлөөр бол. Төвлөрлөөрөө бяцлаглаар. Зөв амьсгалах гэж юм л да. Бид нар ч өдөр тутмдаа л амьсгалаад байгаа штэ тий. Гэхдээ энэ дэр бас зөв буруу амьсгал. Энийг бас гайхаж байгаа л гэж бодож байна. Зөв амьсгал нь гэдэг нь одоо маш энгийнээр тайлбарлавал. За бид нар ихэвчлэн нийгмийн стресс, уур бухимдал, илүү таагүй зүйлдер төвлөрөхөөрөө буруу амьсгалцсан. Эсвэл нэг уур тооны харахад нэг амьсгалын юм төргөн гэдэг штэ. Оолзол. Тэгээд ихээр нөгөө зөрхөн хүртэл ингээд савлаал эхэлдэг тий. А тэгвэл зөв амьсгалснараа бид нар яд өгөхөөр амьсгал авах үед тэр хөвлийн хэсэг бөмбөж томрох тий. Тэгэж амьсгалаа гаргах үедээ дотгошогоо жижигч ихсэж байгаа нь бол зөв амьсгал байдаг. Тэгээд зөв амьсгалд сурснараа хүн бас илүү тайван амгалан байх, булчин сулрах, ботол багасах боломжийг, төвлөрлийг илүү сайжруулж өгдөг. Тэгэхээр ер нь өдөр тутандаа ч гэсэн магадгүй ингээд ажил дээр маш их ажилтаа үедээ ч гэсэн зөв амьсгалыг аваад сурчихад бол хэрэгтэй л юм байна тийм. Тий, яг зөв. Миний ойлгож байгаагаар зөвхөн зөв амьсгал гэдэг нь маш удаанаар амьсгаагаа аваад буцаагаад удаанаар гарах уу? Үгүй. Зөв амьсгал гэдэг мань өвгтэй бол хүүхэд бол яг л биднээсээ байгалийн өвгдлөөд хүүхэд унтж яхих таарсан уу? Гидсэн ингээд өмбөгөө буцаагаад ингэдэг. Ер нь нэг хөвтэй байдлахад биднээс буруу амьсгал юу вэ гэхээр хамрын нөхөр амьсгал орлоо зөвхөн цээж хүртэл яваа цээж төмбөгөд гис татагтаад энэ бол буруу амьсгал. Ингэж авах юм гэлтэй тийм. Тэжээр амьсгална гэсэн үг. Аа зөв амьсгал маань бүр амьсгал авлаа, доошоо явлаа гис түмбин. Тэгээ буцаад айж байгаа гэж шин. За тэгэхээр та биднес бүхэл зүйл тохиолдно тийм. Одоо жишээлбэл нэг одоо олны өмнө лэгч тавих хэвэл та сандарч эхэл. Аа тэгтээ гээл зөв амьсгалын тасгал аваа л хамбал та улам бүр тайван буюу тхэн тайвшраад ирэхээр яад үгүйхээр ярих гэж байгаа юм аа. Аа тэр тэг өгч байгаа санаага илүү их тод илүү зөв тайван хөргдөг. А сандарсан хүн яадаг вэ гэвэл бүх юм амартдаг. Тарих блоклогчддаг, хавхгүй. Тэгвэл зөв амьсгалын тасгал маш их одоо эрчим минерийг чөлөөтэй тархаж эхэлнэ. Булчин суларч эхэлнэ, бодол багасч эхэлнэ. Илүү их юмд нухацтай, тайвнаар эргээр сэтгэх боломж маш их өндөр байдаг. За, далд хумсрыг сэрэх 9 минутын бяцлал гэж байгаа. Яг минут бас заасан байна л да. Тэгэхээр далд хумсраас яриагаа эхлүүлье. Далд хумсар гэж яг юу юм бэ? За далд хумсар маань болохоор хүн болгон далд хумсартай. Хүний далд хумсар 90%, за хумсарт оюухан 10% байдаг. За тэгвэл биднес нийгмээс 5 метр хүүгээр авч байгаа бүх мэдлэл биднесийн далд хумсар сууж идэг. Харах, сонсох, ярих те ингээд мэдрэх. За тэгвэл энэ далд хумсарт бүхэл хүн өөр өөр мэдээллийг сольгож идэг. Яг тэгвэл өөр өөр мэдээлэл гаднаас авч байгаа. Хэдий чиний муу мэдээлэл авна, муу болгоныг л очиад үзээд энэ те. Тэр болгоны таны далд хумсар суугаад энэ нь зуршил буюу атмосфер явж байгаа. Тэгэхээр биднес яг бодохыг хүсэхгүй байгаа мөртлөөсөө тэр бодлоо бодоод байгаа. Яг уурлахыг хүсэхгүй байгаа, хинч уурлахыг хүсэхгүй, хинч замхыг хүсэхгүй тийм. Гэтэл заваад нь тийм. Тэгвэл далд хумсарт байгаа тэр бодлоо та өдөртөж чадахгүй буюу тэр нь автоматар шууд реакц тийм үзүүлээд таныг ингэ зовоогод байхгүй. Та тэрийг тэрний эсрэг ингээд үйлдэл хийж чадахгүй, тэрэнд автчихад байна гэсэн үг байхгүй. Тэр энергийн төвшөнд ингээд унчаад байна гэсэн үг. За тэгвэл биднес бяцлал хийснээр далд хумсарт байгаа муу мэдээллүүдийг бүгдийг цэвэрлж эхэлдэг. Гэний мэдээллийг хүртэл бяцлал аажмаажмаар ингэ цэвэрлж эхэлдэг. Удам дамжсан өвчин ч юм уу, удам дамжсан одоо тэр ууртай болон ууртай ч юм уу тийм зүйлийг.
Гений хүртээ өөрчлөх боломжтой. Тэгвэл биднес энэ үйл явцыг яагаад хийж чаддгүй төвчээрхүү бас туушгүй байд болохоор өө болохгүй мэн гэж хэлчихдэг. Тэгээд далд хумсартайгаа ажиллаад ихрэхээр мууг нь бүгдийг нь цэвэрлж хаяад сайнаа биднес тордоод өнгөлөөд анхаарлаа хандуулад ихрэхээр тэр сайн зүйл маань хөгжиж ирнэ. Тэгэхээр биднес сайн сэтгэл хөгжиж ирэхээр сайн бодол үүснэ тий. Тэгвэл бодлоос бүх юм эхэлдэг буюу та ямар бодол бодож байна тэр чинь мэдрэмж бол. Тэр мэдрэмжээрээ та үг хэлээ үйлдэл гаргана. Тэр үйлдэл чинь таны амьдралын хувь тавилан бий болгоно. Тэгэхээр хүн амьдрал хувь тавилан миний хувь тавилан тэгэж ч болно шүү дээ. Суугаад л юу шүрлэдэг. Харин та өөрөө гараар өөрөө хувь тавилан бүтээх боломжтой. Бүх ирээдүйг өөрчлөх боломжтой. Бодол биелэлээ олдог гэж үздэг шүү дээ. Тийм. Гэхдээ бид нас бодол биелэлээ олдог гэж мэдсэн мөртлөөс ихэнхдээ юу боддгийн? Дандаа сөрөг байна. Харгаар аян бодохгүй. Тийм. Тарих угтаа бол дөр дахин илүү сөрөг зүйлдээ төвлөрдөг. Нэг ажил хийхээр л дандаа болохгүй бүтгүй гэж боддог шүү. Гэхдээ нийгмээс бас зарим яг энэ сөрөг бодлоо шалтгаалж байгаа гэж бодож байна л да. Бидний ажлын стресс, нийгмийн стресс тий. Одоо энэ утаа, гар эмхтэл гэх мэт зүйл нөлөөлж байгаа хүчин зүйлүүд маш их байна. Гэхдээ энэ болгоны сэтлээд ингээд баян гой зүйл бодъё, худалт хамсраа гэхээр боломжгүй юм шиг яг үндэ санагдаж байна. За, угаасаа боломжгүй юм шиг санагдах нь ойлгомжтой. Бид нас тэр зүйлд ингээл. Яа тэгэхээр миний ухамсарлаа айгүй буруу бодлоо байгаа учраас гэж бодоод тах шиг байна тий. Дээр нь бидний сэтгэл зүй өгч яг өөрийгөө хамгаалах чадвар, өөрийгөө удирдах чадвар өндөр биш байгаа болохоор нэг хүн уурлангуй дагаал бол та. Нэг хүн стресстэнгүү дагаал стресс. Гараалын хүн стресс тий. Гэхдээ хүн өөр төр ажиллаад өөрийнхөө аавраг зузаан буюу сэтгэлийн хүн хүчтэй болох юм бол юунд ч чадахгүй. Хинч таныг тий консолгож чадахгүй. Танаас өөр. Та л өөрөөгөө уурлалдаг. Нэг бусдын нөлөөнд автахгүй гэсэн үг шүү. Гадны ямар ч нөлөөнд бусдын ямар ч нөлөөнд автахгүй байх боломжтой. Яг л сэтгэл зүй маш хүчтэй биш. Тэгэхэд та 50 амглан байдлаа барьяа гэж яхад хэн таныг өмүүлж чадах юм бэ? Аа. Тэгэхээр энэ бол бяцлаглын яг үр дүн. Тийм, энэ бол урт хугацааны бяцлаглын буюу төвлөрлийн өөрийнх нь сэтгэлийг хөгжүүлж чадах үр дүн. Одоо хоёр багчаас асуумаар байна л да. Мэдээж маш олон шавнар ирж байгаа. Маш олон асуудалтай ч ирдэг байх. Тэгээ тэр бол яг хоёрт ярилцдаг болоо гэж бодож байна. Тэгэхээр тэдгээр хүмүүсийн одоо тэр жаргал, зовлон, стресс, асуудал бүх зүйлийг сонсоход тухайн багш нар өөрөөсөө яаж цэвэрлэдэм болоо гэсэн бодол төрж байна л тоо. Тэгэхээр ялцчгүй нөө бяцлаглаар удаан удаан жил хичээлц учраас тэр ойлгонд бол автдаггүй юм байна тий. Хоёрыг одоо өөрсдөө яаж цэвэрлээд байдаг юм бэ гэдэг зүйлийг сонирхоод байна. За. Тэгэхээр сая Нимбаяр хөшөө бас хэллээ тий. Хүний аавра зузаан байхын хэрээр гадаад хүчин зүйлс нөлөөлөх болно гэдэг тийм. Мэдээж л бид нэр хүн юм чинь бас нэг тийм сөрөг бодлоодох ч юм уу мэдрэмж өгөө болох тохиол байдаг. Гэхдээ тэр зүйл түр анда. Тэгээд бяцлаглаа хийлээ, буцаад энерги нөхлөө цэвэрлэгдлээ. Ер нь хүний ухамсарын түвшин тэр нэг одоо бид нар дээр ирж байгаа хүнээс гэсэн бид нар суралцах зүйл байдаг учраас тэр зүйлээс суралцах чадах юм бол тийм. Ингээд авах гээх ухаанаар хандаж чадах юм бол хүн улам цаашаа хүчтэй болоо гэж боддог. Тэгээд сая яаж бас өөрөө хамгаалдаг вэ? Эхний ээлжинд бол гэж бяцлаглаа дадуулаагүй урт хугацаанд хийгээг үед бол нэг хүнтэй ярилцаал амар хядардаг. Маш их хядардаг, маш их таагүй мэдрэмжийг авдаг байсан. А бяцлаглаа хийхээ хэрээр тэр доод нэргийн хүн өөрөө дээд нэргийн төвшнлөө гарч хараа доод нэргийн зүсийг мэдрэхээ болчихдог. Тэгэхээр тэр нь нөлөөлөлт нь автахгүй, мэдрэгчгүй. Ийм болдог. Яг тэгвэл миний сэтгэл өөрөө маш ихээр хөвчдсэн. Дээр нь жоох ингээд мэдээ өндөр одоо тэр доод нэргийн төвшин надад нөлөөлөх юм бол би тэрийг дорхноо бяцлаглая гэвэл цэвэрлэнэ. Өмнө нь бол ингээд цэвэрлэх гэж юм уу өөрөө тайвшруулах гэж маш уддаг гэсэн. Хичнээн бяцлал хийж. Одоо бол ганц хийгээл шууд нөгөө гоё мэдрэмжүүдийг авдаг. За далд хүмсрэг сэрэх 9 минут гэдэг минут заасан байна. Яагаад 9 минут вэ? 9 минутанд хүн одоо ямар үр дүн авах юм? За 9 минут хийгээд та бүх одоо 7 хөрдөн дээр ажилладаг. Тэгэхээр 7 хөрдөд өөрөө бүх бие сэтгэлсүүтэй ингээл холбоотой. Тэгвэл 7 хөрдөн дээр ирсэн та биеийн хувьд эрүүл сэтгэлийн хувьд амар тайван. Ийм хүн яах вэ гэхээр эерэг өдрөг бодлоо. За тэгвэл энэ гурав хүнд ерөөсө бодол оюун, бие махбод, сэтгэл зүрхгүй энэ гурав бит. Энэ гурав салшгүй холбоотой нэг юм тойрог үүсгэдэг. Тэгэхээр бодлын тойрог гэж үү. Нэг хүн нэг бодлын тойрог төрчөөр тэрээс гарч чаддгүй. Тэгэхээр 9 минутын бяцлал маань яг энэ бяцлалыг ингээд хийгээд дуусгаад л ойролцоогоор 9 минут л болно гэж. Тий, тэгэхээр амьдралд нөгөө нэг богдохон хугацаа маш хурдан сэргийх, маш хурдан өөрийгөө өөрчлөх, мэдрэмжийн өөрчлөх тий, тэр тайвшрах бодол эерэг болох энэ үйл явцыг 9 минутын бяцлал маань өгдөг. Ер нь сургалтын одоо бяцлалын хугацаа
хэдийн урт хугацаатай байх өдрө болгон бас хичээл арах уу танихмаар онлайнаар гэд хоёр янз байгаа гэсэн тийм энэ татар танилцуул. За тэгэхээр манайх болохоор онлайн танхимы томны өвслөл хүүхдийн танхимы өвслөл явуулдаг. За тэгээд бүгд нэг цагийн хугацаанд ордог. За нэг цагийн хугацаанд бяцлал хийгээл суул байхгүй. Бүх эхлээд бяцлалын эхлээ мэдгэтгэнүүдийг мэдүүлнэ. Хүн итгэл үнэмшил төрчихөөж юу хийгээд байгаа мэдчихээж бяцлал хийвэл илүү их үр дүн авна тий. За тэрэн шиг тэгвэл нэг цагийн хугацаанд явдаг. Бяцлалууд маань болохоор дандаа 9 минут. За 7 хүртэл нэг ойролцоогоор 5 минут. За тархинаас зүрхэнд юу юм ингээд тархиас гараад зүрх сэтгэл дээрээ төвлөрөх бяцлал маань 3 минут. За тэгээ зөв анзал хянасгал. Ийм богдхон богдхон бяцлалууд өөрийгөө арилгах, гомдол харуулсаа тайлах бяцлал. Дээрээс нь талархал. Өдөр болон өөртөө талархал хэл татуулна. Бас affirmation үү батлан хэлэх үгс гэдэг. Хүний тархи яадаг бол шууд л таны тушаалыг биелүүлдэг. Та юуг тархиндаа өгнө, тэрийг л хүлээж авч мэдэрдэг. Тэгвэл биднес өөртөө итгэл би тайван байна, би эрүүл байна тий. Би амар амгалан байна гэдгийг хэлдэг. Би ядраад, би стресстэй, би өвдөд, би нойргүй байна, би гутраад байна л гэдгийг дандаа бодож байдаг. Тэгвэл бодол хэллээ болно шүү дээ. Биднес ийм л бодол одоод байгаа. Өөртөө ч анзаардгүй. Энэ бол та өөрөө ухамсарын төвшөө өсөхгүй бол та буруу үйл хийгээд яваад байгаа мэддэг байхгүй. Буруу шүлсээ байдагаагаач мэддэггүй. Буруу үг хэлээд хараал хийдэг байгаач анзаарахгүй. Бяцлал хийснээр ухамсарын төвшөө өснөөр та өөрөө ажиглаж тань чиглэл. Оо би ийм хараал хэлчихэж байна гэдэг болий. Гэт өөрөө зогсоод сурдаг. Оронд нь гоё үглэлдэг. Ингэсээр таны ирээдүй буюу та дотроо өөрчлөгдөхөд өөртөөс тагаад өөрчлөгдөнө. Тэгэхээр та өөрөө таны харах өнцөг, таны мэдрэмж бүх юм өөрчлөгдөхөөр одоо нэг тав байгаад үзүүлж бүгд сайн сайхныг та амьдралаас хараад эхэлж гэсэн. Ямар ч муу зүйл сайн байдаг. Нэрэл би ядраад байна, би нойргүй байна гэд. Миний ойр баг өөртөө байнга хэлж байгаа үгсийн сангатаас хэлчлээ. Тэгээ уул нь бол амьдрал дээр илүү их хүчтэй тийм байхыг хичээж байгаа. Хичээгээд байгаа. Гэхдээ би махтад минь цаанаасаа бас ядраад иш үү гэж чи нойргүй чи нойргүй онцортой гэд хэлээд байгаа юм сангатад байгаа юм. Тэгээ энийг бод туслаллаар бас засах боломжтой юм. Энэ бол миний далд тухамсарт хадгалагдсан зүйл юм байна л да тийм. Мэдээж та нойргүй онход ядарсан, цуцсан гэд таагүй бодолтой ингэ сэрж байгаа. Гэтэ хүн бодлоо нэг хормд ингэ өөрчлөх боломж яадаг вэ? Та энэ бодолтойгоо өдрийн турш явах юм бол яг л энэ мэдрэмж та өдрчөнгөө явна. А энэ мэдрэмжийн нэг хормд өөрчлөх боломж яадаг вэ? Тэгвэл өөрчлөлтөнгөө сайхан мэдрэмж өдрийн турш бий болно. Тэгэхэр хүн яадаг вэ гэхээр яг тэрийг өөрчилж чадахгүй нэхэр өөрийн нөгөө нэг төвлөрөл мөн дээр нь өөрийгөө удирдах чадвар мөн байгаа болохоор тэрийг өөрчилж чадахгүй байна. За бяцлалаас гадна хүн ер нь бас өөрөө өөрийнхөө энерги тэнцвэртэй байлгаад тий бас тийм байлгыг гэвэл ер нь бас энэ сөрөг бодлоос өөрийгөө чөлөөлөе гэвэл өдөр тутамдаа юу хийхийг та зөвлөх вэ? Бас үзэгчтэй гоё өдөр тутмын тийм зөвлөгөө өгвөл. За тэгэхээр зөв амьсгалын дасгалаас хийж болж байна. За талархал бичиж болж байна тий. Өөрийнхөө амьдрал тийм ээ. Одоо тэмдэглэлийн тэмдэгт нэгээд тэгээд өөрийнхөө амьдрал таюун талархмаар байна. Жишээ нь одоо бид нэр дандаа асуудал дээрээ төвлөрдөг болохоос биш хүн болгонд л талархмаар зүйл байдаг тий. Жишээ нь Японы оронд бол бүүдгэр, сүүмгэр байдаг бол Монгол оронд илүү нартай, нарлаг сайхан байдаг. Тэрийг харж бид нэр эрчим минерийг авдаг гэл тий. Байгаль дэлхийдээ бид нэр хүн холбоотой байдаг гэл. Талархах юм бол бид нарын иргэн тойронд байгаа хүмүүс өртөл бид нарыг суралцуулхаад тийм ээ илүү дээшлүүлэхэд минь ингэж урам зориг өгч байна. Зарим үед уналтан дээр ч гэсэн бид нар олон зүйлийг суралцдаг гэд. Талархах зүйл бол бишгүй олон байдаг. Тийм болохоор өдөрт жишгэн зүйл дээр эрүүл байгаадаа хүртэл тийм ээ үргэлжид миний төлөө амьсгалдаг тий одоо энэ цохилдог зүрх сэтгэлтэй ч гэдэг юм уу тий ингээд бичих юм бол талархахаар зүйл зөндөө олон болно гэсэн үг. Сонирхолтой юм. Талархал бичиж үзэж байгаагүй юм байна. Хин нэгэн хүндэл баярлаа гэдэг зүйлийг захиагаар яг илгээж өгсөн. Гэхдээ яг өөртөө болон өдөр тутамдаа авж байгаа энэ зүйлтэй өстө талархал бичиж үзэж байгаа. Ер нь бол бид бүгдд бүхэл мангалтай байдаг. Танд гэр орон байна, идэж уух юм байна, нөхөөгөө тань ажил бүх юм байна. Тэгэхэд биднес яадаг вэ? Ганц байхгүй юм дээр төвлөрөл зовдог. Тийм шүү. Тэгвэл биднес амьдралаасаа талрах зүйлийг хараад тэрийг өдрө болон бодоод сурчих юм бол таны амьдрал баян болж хүрнэ. Та ямар ч зовлонгүй болж хүрнэ. Аа, байхгүй ганц зүйлээр төвлөрөөх юм бол над энэ байхгүй гэж зовоод байна. Тэрийг та авлаа. Дахиад нэг зүйл гараад ирнэ. Энд дуусах. Тэгвэл талхархас сурснаар та бүр өөртөө байхгүй зүйлээ өөрлөгөө татна. Энергийн хувь яадаг вэ гэвэл ижил ижлээ татдаг. Та
гондуу, гутруу, доод нэргийн төвшөнтэй, уур хуцаартай, гомдолтой айцтай бол дандаа ийм хүн төрлийн хүмүүстэй таар. А та дандаа өөдрөг сайхан, эрг өөдрөг гоё мэрдэг, тэг сайхан мэдрэмж тохон дандаа энэ хүмүүстэй таарна. Тань дандаа энэ үйл явдлууд тохиолдно. Мөнгө тань руу урч эхэлнэ, харилцаа урч эхэлнэ, амжилт бүтээл бүх өөрийн бод сэтгэж бүх юм тань руу урч эхэлнэ. Тэгэхээр бид нөөс өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Хамгийн чухал нь өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Дээрээс нь талархал бас бид хоёр хилдэг. Тэгэхээр хосын харилцаанд бас айгүй эргээр нөлөөлдөг юм байна гэдгийг олж мэдсэн. Аа за. Одоо жишээ нь бид нар нэг нэгэндээ тунлаа, гомдлоо ч юм уу мэдээж хосын харилцаанд асуудал гарна тий. Тэр үед бас бид нар илүү аль болох тий давуу талны үлээ надад яаж тусаж ийн вэ тий талархмаар зүйлийг бодоод ирэхээр илүү тэр хайрлах, өрөвдөх, хуучлах сэтгэл төрдөг юм байлээ. Аа. Тэгэхээр бас хүмүүс хэрэгжүүлээд үзэх энэ зүйтэй. Тэгээ зарим хүмүүс бас юу яадаг? Над талархах зүйл байхгүй. Миний бүх зүйл болохгүй гэж боддог. Яг бол бодлон тэр зүйл дээр төвлөрөөд талархчаа зүйлүүдтэй гэл чихний хажуу ор өнгөрцөн байхгүй. Тэгвэл хүн зөвхөн усуучих тал талархч бол заавал том зүйл байх алдгүй. Ямц сэрж чад олон мянган хүн амьд сэрэхгүй өгч шít. Олон мянган хүн цангаж өгч шít. Тэгвэл та яаж усууж та талах идэж шít. Юу ч биш. Зарим өвчтөн хүмүүс өрөлтэйдэг шít. Ганц сайхан нарыг хараа гоё тэр мэдрэмжийг аваад хүмсэн гэдэг хүмүүс хүртлээд гэж тийм. Тэгэхээр бид нэр ирүүл байгаа да. Ийм сайхан орон, их оронтой байгаа да гээл тий. Төрүүлж өгсөн аа биштэйгээ талрах зүйл бол маш олон байгаа. Бид нар ер нь өдөр тутмын маш их юм өрсөлдөөнд байгаа байна л да. Аа мэдээж ингээд техник технологи хөгжүүл бидний хэрэглээ ингээд улам гоё болоод байгаа юм хэмэ. Залуучууд ч тэр за ер нь үе үедээ хумсаргүй байна гэдэг одоо сошиал бүр илүүтэй явчих тий. Хумсар алхаа. Монголчуудад хумсаргүй байгаа учраас нэг өгчгүй байна. Хэрэглэн гой байгаад үү хүмсруулах гэдэг. Тэгэхээр бид нар энэ хүмсрийн төвшнөө ер нь яаж дэвшлүүлэх ёстой юм бэ гэдэг дээр та хоёрыг үж зөвлөмөр байна. Энэ бэлтгэл бүр яг 100% нөлөөлөх үү? Аа, за зөв. Яг нийгмийг өөрчлөхийн тулд биднес гал чагсаал орлоо, гал тэмцэл ингээ өрсөлдөл тээ таны хэлэлгээр ингээд нь штэ. Хүмсрт хүм болгоо хүмсрэлэг болчих юм бол юу ч засах, юу ч өөрчлөх, юу ч тээ тэмцэх шаардлага. Аянда бүх зүйл. Тийм. Одоо шилбэл сая нэг хитэн залуу очил нэг годом цэвэрлээл угаагаал тамхины шиг түгэд нь шүү дээ. Нэмрүү. Маргааш нь очиход тэрнээс ч их тамхины иш ахад хайцсан байна. Тэр тамхины иш хайж байгаа хүн болгоны ухамсарыг би хайж болохгүй шүү гэдэг бодол тий. Би энэ шүлсээ хайж болохгүй шүү. Би энэ нус цэрэг хайж болохгүй шүү гэдэг ухамсарыг л суулгах юм бол заавал тэрийг очи цэвэрлэх. Цэвэрлэх чийг байхгүй. Тий. Тийм шүү дээ. Хүн болгон гинт хэрэг хийхгүй бол хийж болохгүй шүү гэдэг ухамсарыг өөртөө суулгах юм бол заавал цэрэг цагатай хэрэг юу байна. Улс төрчтэй тэмцээд нь. Улс төрчүүд би хулгай хийхээ болчий. За идэж болно тий. Тэгвэл тал хувийн би яа зүг юм хий. Үр хөвгтөө мод тарьж үлдээ. Ингийн бол биднес заавал тэднэстэй тэмцээх шүү дээ тий. Тэгэхээр нийгмийг өөрчлөхийн тулд хүн бүрийн ухамсарыг өөрчлөх ёстой. Тэгвэл бид хоёрыг чиглэж байгаа зүйл нь нэг хүн бүр болгон өөрчлөгдөд ард нь нэг хүний ард 100%, 100 хүний ард 1000 хүн байдаг. Нэг хүнийг өөрчлөгдөл энэ бол асар их өөрчлөлт. Тэгэхээр зарим хүнс боддог би бяцлал хийгээ тий. Тэгэхээр ухамсарыг өөрчлөхийн тулд өдөр болгоны жижиг татлуудаар л өөрийнхөө тий төвлөрлийг нэмж бяцлаглаар дамжуулах ухамсараа өсгөн. Таны асуулт дээрвэл за төгс юм бол тий. Гэхдээ нэг хэцүү юм нь нийгмийн ухамсарыг яаж өөрчлөндө гэдэг дэр хаяа яг үнэлэхэд санаа зовдог. Тийм гадаад ингээл гараал харилцаанд орж байгаа штэ таних танихгүй хүмүүстэй. Тэгэхэд тэдгээр хүмүүстэй харилцахад заримдаа үнэхээр яандаа одоо ийм ухамсартай энэний ард дахиад ингээд хүүхэд нь өсөж хүмүүж чадаа гэж бодож хаяа яг санаа зовдог. Тэг нийгмийн ухамсарыг өөрчлөнд энэ миний бодлоор яг зөв бага наснаас нь юм шиг байна. Тэгэхээр магадгүй сургууль дарахт нь л бид нар сэтгэл зүйг нь та сэтгэл зүйчтэй байлгах ч юм уу гоё эсвэл бяцлаглалын талаар бодлоо яаж гоё зүйтэй байлгах тэр болгоныг заах хэрэгтэй юм шиг. Гэтэл хоёрын өнөөдрийн зорилго бас яг нийгмийн өөрчлөлтөөр орчлоо. Тэгээ хүмүүс яг өөр дөрөө төглөрөө бяцлал хийж байгаа амин хувиа хичээгээд би өөрийгөө бодоод байна гэж боддог. Энэ шал өөр. Өөрийгөө хайрлах амин хувиа хичээх хоёр өөр. Энэ өөрөө өөрийгөө хайрлах чаг би өөрийгөө өөрчилж чад зүйл. Та өөрчлөлтөөр таны хажууд бүх хөл юм өөрчлөгдөж эхэлнэ. Тэгэхээр таны хэлдэг яг үнэ. Нийгмийн өөрчлөлтөнд бол хүүхдүүдийг тий бага наснд нь тоо бодуулаад хэмж хийжлүүлээл тий улс орны нэр мэр мессеж хийлээ тий яах юм тэрний оронд яагаад сэтгэл зүйн боловсрал эрүүл тий тэр хүнийг хайрлах хүн талархах энэ зүйлсүүдийг хийлгэж болохгүй гэж ингэж өөрчлөх юм бол нийгэм өөрөө тэр хүүхдүүч том болохоор ухамсартай юм болж хувирна харин биднес багт нь энийг сургааг болохоор одоо бүх ухамсаргүй хүмүүс болчиход байгаа тэрийг яаж өөрчлөхөж мэдэхгүй хүн өөрчлөх маш хэцүү гэхдээ
хүн өөрөө яадаг вэ? Яг тэр байдлаасаа хүн суралцдаг. Тэр байдлаасаа хүн дэшээ нэг зүйл ойлгохоор дэшээ дэвшдэг. Тэгээд бяцлахл руу орох, илүү сайн зам руу орох, илүү сайн өөрийгөө сайн хүн болохын тулд илүү явдаг. Тэгэхээр тэр зүйлд нь л орох, тэр зүйлээсээ хүн суралцах ёстой. Япон улсын нөгөө дэлхийн хамгийн хөгжөлтэй, тэгтээ хамгийн ухамсартай улс гэдэг жаар та тийм. Тэгээд бас бүр цэцэрлэгээс нь ихсүүлэл одоо автобусанд орж ирж байгаа настай болон жирэмсэг хөлмөнттэй хүнд судал тав. Гэртээ хараад гэрийн даалгаварт нь хүртэл очоод ээжтэй туслаараа ээжийнхээ хөлийг угааж өгөөрэй, аавдаа туслаад аяга нь угааж өгөөрэй гэдэг юм уу тийм. Тэгээд нэг юм мэдрэмжийн сэтгэлийн хөгжүүлсэн зүйлсийг арийг дадал ингээд багаас нь хэлээд байдаг юм лээ. Тэр бас манай Монголд илүү тутам байгаа гэж хараад байдаг юм. Тэгээд яг энэ зүйлд бас зорж нийгмийн ухамсарыг өөрчлөхөд тэгээд тухайн хүнийг таны илгээр яг нэг хүний ард 100, 100-ны ард 1000 хүн байгаа. Ийм гоё зоригтой авч байгаа хоёр багштай маш их баярлалаа. Тэгээд бэлсэл руугаа эргээд оръё. Илүү бүр нийгмийн сэтгэл зүйн тал руугаа яриад. Гэтэл яг ялцчихгүй бэлсэл гэхээр тухайн хүнийг одоо оюун бодол бүх зүйлийг өөрчилж байгаа болохоо энэ дагаад мэтэр нийгэмд ирэх өөрчлөлтүүд гарч байгаа учраас бас яриад яг тэр чиглэл рүү орчих шиг боллоо. Тэгээд 70 хүмсрэг сэрэг бэлслэхлийн яг шинэ анги хизэнээс нэгдэж байгаа вэ. Тэгээд одоо жишээлбэл би сурлаа гэхэд нийт хэдэн удаа орох вэ? Оролтонд 10 удаагийн 10 удаа. Тэгээд би одоо 10 удаагийн оролтонд сурлаа гэхэд буцаад яг тэр бэлслэл дээрээ сурсан зүйлээ өдөр тутамдаа өөрөө ингэж хэрэгжүүлээд явах боломжтой юу? Энэ тал дээр. За манай шинэ нэлт маань болохоор 6 сарын 5-ны өдөр эхлэн онлайн танхим анги эхлэн өсвөр насны танхим анги, том хүний танхим анги онлайн эхлэн. За тэгээд энэ 10 оролтын хугацаанд болохоор хүн яг практик дээр танхимаар сурж байгаа учраас илүү гүн үзгий сайн судалдаг. Илүү суурийн тавиад өгдөг. Тийм учраас төвлөрөл сайжирдаг. Асуух зүйлүүдэд нээлттэй асуугаад ингээ харилцан холбоотой явдаг учраас хүмүүс маш их өөрчлөлт авч чаддаг. Агсан анги гэл одоо сурвалжтууч нэг тийм биштэй агсан төрсөндч гэдэг юм уу тийм. Өөрчлөлт өдрөнхөд ингэ сураад авах боломжтой юм уу? Альсвэл одоо ингээ та бүх зүйлээ сурчлаа. Тэгэхээр гэртээ гоё өөрчлүүлээд эсвэл цаашаа бас өөр хүнд хилээд заагаад ч юм уу гэх боломжтой. За тэгэхээр хүн болгон өөр. Яг энийг ингэж хийнэ гэд хүн болгон тулах юм бол хүн болгон өөр өнцгөөс харна тийм. Тэгэхээр зарим хүмүүс яг хоо 10 хоног суугаад хамтаа хийгээд ингэ дадал үсээд өөрөө сураад эхэлдэг бяцлаглаа. Дээр нь битээ бяцлаглалын бүхэл мэдээг төрөндөө өгч байгаа. Бүтгэл өмчлөлийн төрүүлж байгаа тийм. Тэгэхээр хүн яаж өөрчлөх, зарим хүмүүс би хэр хурдан хугацаанд өөрчлөгдөх гэж асуудаг тийм. Тэгвэл тэр хүний итгэл үнэмшлээ шалтгаалдаг. 100 итгэжэл 100 өөрчлөлтөд хурд маш хурд авдаг зарим хүмүүс. Аливаа зүйл итгэмтгэх хүмүүс байдаг. Маш хурд өөрчлөл. А ерөөс итгэхгүй бол ин өөрчлөлт баг авдаггүй тийм. Тэгэхээр тэр хүн хэрвээ 10 хоног сургалтанд суугаад тэр гэртээ ганцаараа хийж чадчихвэл тэр хүн сайн байна. Тэгээ хийгээ явж болно. Харин нэг л болж өгөхгүй, нэг л төвлөрч өгөхгүй, нэг л бяцлалаа хийж чадахгүй бол буцаад дахиад сургалтанд суув. Тэгээд агсан төвшин гэж ерөөсөй байхгүй. Нэг л зүйл хийн. Та өдрө болгоно бяцлалыг дадуулаад өдрө бол үйлдэл хийх болгон таны төвшинч агч байгаа. Төвлөрч агч байгаа. Тайвширх чи илүү хурцтай болж байгаа юм тий. Тэгээд ер нь бас үзэгчдийн та хоёр маань бяцлалын төвд урайлвал. За тэгэхээр бид хоёр болохоор ариун орчин пэйж байгаа. За тэрүүгээр бүх бяцлалын цаарууд, тэг контентууд, постуудаа явуулдаг. За тэгээд 9190978, 9190970 дугаараар бас холбогдож мэдээлэл авч болно. Тэгээд бүгдээр бас хүн болгон нэг гэрт нэг хүн өөрчлөгдөлт тагаад бүгд өөрчлөгдөв. Нэг хүнний нөлөө маш их байдаг. Тэгэхээр хүн болгон тийм манай бяцлал хамрагдтай суугаараа богино хугацаанд хийдэг маш хурдан үр дүнтэй юм бяцлал. Чин заяагш яг үгээр болох уу? За тэгэхээр өнөөгийн нийгэмд бол сэтгэл зүйн асуудал хүн бараг алах тийм. Тэгэхээр өсвөр наснаас нь хүүхдээ зөв тэмүүлэлтэй, эрэг дадал зуршлыг тийм ээ өөртөө суулгадаг, талархалтай, бусдад аав ээжтэй талархдаг, тийм ээ байгаа зүйлтэй талархдаг ийм дадалтай болохыг хүсжээвэл за дээрэс нь илүү тийм ээ мөрөөдлөө зорилгоо тодорхойлох гэж бид нэр ярьдаг шүү дээ. Тэгэхээр хүн өөрөө өөрийгөө судалсан цагт өөрөө өөрийнхөө дотоодосоо тэр нэг тийм ээ мэдлэг мэрэгүн ухаан нэбий гэж бас бид нарт байдаг. Тэгэхээр зүрх сэтгэлээс тэр мэдлэг мэрэгүн ухаан ундардаг. Тэгэхээр тэр зүрх сэтгэлийн боловсралыг хүүхдэд багаас нь ингэж төлөвшүүлж дадуулж сурах юм бол хүүхэд өөрөө өөрийнхөө замыг аяндаа хөтлөөл юм. Тэгэхээр тэр бол бид нарын гэрэлд ирээд байж чадна гэсэн үг. Ариун орчин төвд ер нь хитэс дэж насны хүүхдүүд дийлэгтэй явдаг бай. Өсвөр насных нь. Тийм, ер нь бол 10-18 нас гэж явуулдаг бид хоёр.
тийм хит баг болохоор бас тогтоо суучаад энд тийм ингээ хөдөлсөн гэдэг. Тийм баха. Аа 18-аас дээш насныхаа ер нь одоо бидний эмээ өвөө ч юм уу тий одоо илүү ахмын настай хүмүүс ер нь бяцлахад тэр хамрагдаж байна. За идэлийн хитээ яг тэр насны хүмүүс бараг 40-50 гаруй насны хүмүүс ягд үл тэр хүмүүс амдэрлийг юм их туулаад үзсэн мэдсэн. Одоо өөрийнхөө өөрчлөлт бол болохгүй мэн гэдэг нь бас ухаарч эхэлж байгаа юм шиг тийм шүү. За маш их баярлалаа. Тэгээд үзэж та бүхэнд өнөөдөр бас бяцлалын талаар одоо ач холбогдол үрдэн зөвлөгөөг хүргэлээ. Тэгээд нийгмийн сэтгэл зүй өөрөө ямар байгаа вэ? Тэгээд энэ цаг үед бас кофе тав нэвтрүүлгээрээ та бүхэнд сэтгэл зүйн боловсрал одоо олох их хэцээж цочтой бид бүхэн уурж байгаа. Тэгээд өнөөдөр 70 хүмсрийг сэрэх 9 минутын бяцлалын багш Нямбаяр Чин Заяа нар үзэр та бүхэнтэй уулзаж дэлгэрэнгүй мэдээллийг хүргэлээ. Тэгээд бас асуух зүйл байх юм бол даваргаж уцаар та бүхэн манд холбогдох боломжтой. Тэгээд шинэ анги нь 6 сарын 5-наас эхэлнэ тийм. 6 сарын 5. Тэгээд бяцлалын одоо энэ гайхамшигтай эрч хүчийг мэдрэхийг хүсч байгаа энэ хөө бяцлалд та бүхэн хамрагдаарай гэж уриалмаар байна. Тэгээд хамтдаасан та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Баяр таа.